Тэрийг хэлчихээч. Би чамд хэлээд штэ. Намайг нэг араар тавиад бай. За. За, энэ өглөө ажиллан 8 хагас цугладаг байгаа юм. Орой 6 хагас тардаг юм байгаа юм. Тэгээ сүүлийн бүтэн сар гэртээ бараг ирсэн. Эх хөөрхий дөө. Эч тэгээ одоо ингэж байгаа байхгүй юу? Эхний 15 хоног нь шөнийн 1 хагас ирж байгаа юм. За. Сүүлийн 15 хоног нь үүрийн 6 хагас ирж байгаа байхгүй юу? Тэгвэл тэгээ ойлгомжтой юм байна шүү дээ. Цаана хүнтэй юм байна. Харин тэгээд би танай байгууллагад хандаад байна шүү дээ. <laughs> Та ёстой зөв байгууллагад хандсан. Танайх ч одоо зураг дарааж байгаагаар бол гаргахгүй, тийм ээ? Оо, манайх тийм хүн амьтны газар бол ердөөс юу ч мэдэгдэхгүй. Суурин дээр нь бүгдийг шийднэ. Ёстой гоё байгууллага байна шүү. Мөнхсайхан. Хаашаа намайг уучлаарай. Би чамд хайртай. Гэхдээ би тэр хүнд ч бас хайртай шүү дээ, Мөнхсайхан. Юу яриад байгаа юм бэ? Мөнхсайхан, намайг уучлж байгаа даа. Яг л байгаа юм. Эхнэр чи ингэж хэлнэ гэж бодож. Дэмий юм ярьдаг хог байж. Өөрөө гуйж байгаа биш, ямар аймар гуйд юм бэ чи? Ой, би жишээ нь ярьж байна. Хэд хэдэн чамтай халилчлаа гэж бодлоо шүү дээ. За, тэр яг уу. А найдвартай биз? Найдвартай. Би албаны дотор хамгийн сайн ажилчдаа явуулъя за юу. За, ах нь тэр хүн цаана байгаа хүнийг олдог юм бол ёстой чөмгийн ташин ойлгосон. Тэгэхээр. Би урьдчилгаа мөнгө өгсөн байгаа шүү дээ. Оо за, баярлалаа. 4 сая төгрөг тушаасан байгаа шүү. За, баярлалаа. За, би ард минутаар. Эддэг хамгийн сайн хүнээ явуулна шүү. За, тэгнэ тэгнэ. Мөнхсайхан, миний хайрын тэнгэр нь хаа байна? Миний хайраа. За, хайр нэг тийм гоё халаад авчлаа, ямар юм миний хайр? Хм? Яасан миний хайр? Чи миний хайр сэтгэлээр багш шиг тоглоорой. Яасан? Цаана чинь хэн байгаа вэ? Хаана энд хүн байгаад байгаа юм уу? Юу ч л байхгүй шүү дээ, миний хайраа. Биш ээ, би миний ард байгаа хүний тухай ярьж штэ. Чиний ард хүн байгаад байгаа юм уу? Юу ч л алга шүү дээ, миний хайраа. Чи бид хоёрын дунд хүн орчоод байна, ойлгож байна уу? Хаана энд юу ч алга. За, болио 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 болио. Балиар чи яах гээд байгаа юм чи? Яасан юм бэ? Үгүй, тэр хараа балиар гэмгүүнүүд гаргаж байна. Яасан юм миний хайраа? За, яах вэ? Би мэдж байгаа шүү. Одоо чи над өөрөө тэр хүнийг хэлэх болно, ойлгосон уу? Юу яриад байгаа юм бэ? Гар утас чи аав. Гар утас уу? Тэр өрөөнд байгаа. Тэндээс хэн ярьсныг шүүж байгаа чамайг би. Яана. Болдоо delete сүхээ delete авахаа delete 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 delete. Алга байна штэ энд. Хүүе, энэ байсан байж штэ. Энэ ёстой нэг балиар жүжигчин шүү. Энэ байсан байж миний хайраа. За, энэ ярьсан хүмүүсийн дугаар. За. Чи надтай сүүлийн нэг сар яриагүй шүү. Ханийн тэнгэр Мөнхсайхан гэж юм. Юу яриад байгаа юм бэ? Миний хайр л байна штэ энэ чи. Хайр нь чам руугаа л дандаа залгасан байгаа штэ. Ханийн тэнгэр Мөнхсайхан, хайрын тэнгэр Мөнхсайхан, хар Мөнхсайхан, халзан Мөнхсайхан гэж байгаа үстэй хайраа. Чи намайг утсан дээр нэг иймэрхүү маягаар л тэмдэглэн л дээ. Өхөөрдөж явахгүй та. Тэгээ шөнө уцтахаар яагаад утас авдаггүй юм бэ? Ерөөсөө утас дуугарахгүй байгаа юм чи миний хайраа. Үгүй, чи дуу нэвтэрсэн гээд би засаад өгсөн шүү дээ чи. Харин тэгээд ч дуугарахгүй, энэ Мобикомоос болж байгаа охоо тэнэгтээ тэнэгчлээ байхгүй юу? Үгүй, дуугарч байна. За, дуугардаггүй утас юм байх юм аа. Ногоон бид улаан бид улаан. Чи улаан дээр дарахгүй шүү дээ. Балиар юм чи унтраачлаа шүү дээ. Үгүй, тэгсэн үү? Чи утсан чи ногоон дээр дарж байгаа шүү дээ балиараа. Өө, нэрээ тийштэй улаан дээр дардаг шиг санагдаад мартчих харин. Ёстой нэг жүжигчин шиг байна. Гайгүй, би одоо шалгах чинь. Пин код чи хэдвүлээ? Яана, чи миний пин кодыг мэддэггүй юм уу миний хайраа? Аа, тийш дээ 03 10. Гоо гой. Пин код мөр орсон, гоё гоё гоё. Чи пин кодоо солилцсон байж шүү дээ. Үгүй шүү дээ, чи дахиад хийдэ миний хайраа. Үгүй, чи харал та, чи 03 10. Хөө гой, хоёр удаа буруу орсон ёстой гоё юм болж та харин чи нэг. Үгүй, чи ёстой гоё гэж хийлдэ чи. За, хийж хийж 2 2 2 2 2. Оо, ёстой гоё пук одоо пук мэдэхгүй. Пук одоо мэдэхгүй, одоо өнгөрсөн өнгөрсөн. Ёстой болорсон. За, яах вэ, чи намайг ингэж доромжилж байна. Би тэр хүний чинь олоод гайгүй чамайг мэдв. Үгүй, одоо юу ч байхгүй юм чи миний өгч юу олох юм бэ? Би энэ Монголд алдартай дээрэг товчоонд хандсан. За. Тэдний мөрдөгч ирээд одоо чамайг өөрөөр чинь хэлүүд нь ойлгосон уу? Миний хайр шал дэмий юм хийх юм ба. Хайрын тэнгэр нь хаана байгаа юм? Энд. Ханийн тэнгэр нь хаана байгаа юм? Энэ Гүйл гүйл гүйл. Маяглаа чи. Олдохгүй олдохгүй миний хайраа. Олохдоо л олно доо чи. А тий. А нөгөө авгай нь баригдсаа тэгээ үнэнээ хэлсэн. Тий. Тэгээ нөхдөө тэрээр учраа олно үз. Тий, дарга, баярлалаа, зүгээр зүгээр. Энэ чинь миний ажил шүү дээ, дарга. А дараагийн айл тэр байна. А тий. Оо, зүгээр байна. 20 минутын дараа бүх асуудлыг шийдчихнэ тий. За баярлалаа, дарга. За, дараа уулзъя. За, сайн байна уу? Сайн байна уу? Мөрдөж Эрдэнэ заа гэж байна. Аа за. Цаг бол алт одоо шууд ажилдаа оруул яасан бэ? Гүйцээ. Энэ яг илрүүлэхээр царайтай юм биш үү? Үгүй, тэр нүд мүд нь ямар гурцсан юм бэ хөөе? За, болсон явдлыг мэдж байгаа үстэй. Бүх асуудлыг судалсан. Тэгэхээр та манай мэдж байгаа. Манай компанийн гол онцлог бол танай авгай шууд гарч ирээд өөрөө бүх үнэнээ бүх өөрийнхөө амаар хэлэх бол гүйцээ шууд ажилдаа оръё. Энэ яг илрүүлнэ энэ нүдийг хараа. За, ах нь одоо юу яах вэ? Авгайгаа дуудаад. Хай ганцаг. Яасан миний хайрын тэнгэрээ? Яасан миний хайраа? За, чи энэ хүнтэй танилц. За. За, энэ хүн бол. Мөрдөх товчооны мөрдөгч хүн. Ааха. Чиний хамаг булхайг уудалж гаргах хүн, ойлгосон уу? За. Мөрдөгч Эрдэнэ заа. Мөрдүүлэгч ганц цэцэг. За миний хүү. Цаад хүнийг олон шүү заа юу. Ах нь тамирчин хүн бай, цаадахыг зүгээр орхихгүй мэдээ. Хавиргыг хадаад. Шүмгийг ташаад. Чихийг тасагтаа хичээв. Олно. Олон шүү. Олно. За миний нууц самраг дүү маань хичээгээ илрүүлэх юм уу те? Илрүүлээрээ. Хичээгээ илрүүлээрээ. Яасан? Та чи нөхөртэй байсан юм. Тийм шүү дээ. Яагаад энийг надад хэлээгүй юм бэ? Та яаж байгаа? Яаж намайг алдаж байгаа юм чи? Би ч бас ажлаа хиймээр байна шүү дээ. Та ойлгож байгаа үстэй. Харин тэгэл миний дөө ажлаа хийгээл хичээгээ илрүүлээд чөмгөө ташуулаад хавиргаа болоо тэгэл. Би гац малцсан байгаа шүү дээ. Чи яагаад уйлсан зогсож байна? Аа, энэ уйлах биш, энэ чи янз бүрийн арга байгаа. Загнана, уйлна, аргадна, аа. Аа, тийм баха. Хөөе. Наадах чи манай сүүлийн нэг сар гэртээ дандаа ажил нь орой 6 хагас тардгийг. 6 хагасаа? Тий. Тэгээ сүүлийн нэг сарын эхний 15 хоног нь шөнийн нэг хагас ирж Нэг байгаа. хагасаа? 6 хагас нэг хагас уу? Тий. Тэр нь болохоор би мөрднөө. Тэр нь мөрдөн. За би мөрдөн. Аа, за. Тэр гайгүй. Сүүлийн 15 хоног нь үүрийн 6 хагас ирсэн байхгүй юу? Үүрийн 6 хагасаа? Тий. Үүрийн 6 хагасаа! Ваа, үүрийн 6 хагасаа! Сонин байна, олноо. Яагаад вэ? Олон ш. Үүрийн 6 хагасыг олон. За олон шүү миний хүн. Та 6 хагасыг аа? Үүрийн 6 хагасыг аа? Бүгдийг нүсээр хуулаа. Олон шүү заа юу? Яасан миний дүү? Та ямар аймар хүн бэ? Яасан? 6 хагас ажил тардаг байсан. 1:30 хүртэл та надтай хамт байдаг байсан. Би таны гэр чинь хүргэж өгдөг байсан. Та гэртээ орлоо гээд ордог байсан. Гэтэл та чинь үүрийн 6 хагас хүртэл юу хийж явсан юм бэ хэнтэй? Яаж намайг хуурч байгаа? Яаж ах бид хоёрыг хуураад байгаа юм ах хинээ юу юм? Тэр чинь ерөөс ингэ үнэн хэлье заяа. Ингэдэг байсан байхгүй чамтай уулзчаад би настай эмээгээ асардаг байсан байхгүй юу? Үнэн хэлээ шүү. Үнэн. Тэгээд энэ настай эмээд маань манай нөхөр аймар дургүй байхгүй ойлгож байна. Тий. Би эмээгээ асардаг байсан гэж битгий хэлээрэй заяа. Ямар ч ноо алга гээл ингээ хөлөө ташуулахаас өмнө гарахаа явуулахгүй болохгүй шүү дээ. Ойлгож байна. Та миний дөө. Ах нь байна. Даргыг чинь дуудчихлаа. Яаж? Хүч нэмэгдүүлээд биш. Яах вэ чи би олчих шүү дээ. За зүгээр. Хоёул хамжи наа чи хэцүү юм шүү. Ойлгож байна уу? За юу яалаа би ярилцлаа. Тэгээд 6:30 хүртэл ямар нэг асуудал алгаа. Би сайхан сайн судлаа. Тэг ярилцлаа. Чи ч одоо мэдэрэл муутай маш. Мэдэрэл гайгүй. Чи үүрийн 6 хагас хүртэл 15 хоног дараалж явсан гэдэг чинь. Зүгээр байсан гэнэ ямар ч ноо алгаа би сайн ярилцлаа л та. Даргыг чи ирэхээр би чамайг ажлаас чи халуулъя. Даргыг битгий дуудлаа. Дуудсан байгаа чи ажлаа хийж чадахгүй юм чи яах вэ? Үгүй энэ эмээгээ хардаг гэж надад сайн хэлсэн юм л да. Эмээгээ өвчтөй эмээгээ хараа тэгээд 6:30 хүртэл. Эмээ. Тийм. 20 жилийн өмнө бурхан болсон хөгшнийг өө. Хүй тэглүү таг мартчихсан биш яана. Оо яаж байгаа? Эгээ яаж бид хоёрыг хуурч байгаа? Яаж нөхрөө мөрдөгч хоёрыг хуурч байгаа? Аа? Чи ер нь ажлаа хийж чадахгүй нөхөр байж олон байж л. Үгүй чи энэ юунд ороод тахсан яадаг юм бэ? Үгүй харин одоо судлаа шүү дээ. Чи тэгэхээр мэдээгүй байсан. Энэ чинь шулан байхгүй хүн биш ойлгосон. Юу яриад байгаа юм бэ? За хайр нь авч та хоёр очоор олчихсан юм. Даргыг битгий дуудалтаа ахаа гуйж шүү дээ. Би одоо гуйж. Яас ирж байгаа юм уу? Хамтраа тэгвэл өшөө гоё болно. Сайн байна уу? За сайн байна уу? Та нөхөр нь үү? Дарга нь уу? Тийм байна. За танай энэ хүн чи ажлаа хийж чадахгүй. Би урьдчилгаа мөнгө авъя. Уучлаарай та байж байгаа. Ажлаас халагд. Юу гэсэн юм бэ? Даргаа нэг боломж өгөөч дээ. Би олон Халдаа дугуй. Энэ хэрэг дээр би өөрөө ажиллана. Өөрөө. Тийм байна. За энэ яг илрүүлэх юм байна. Энэ ёстой чухал царайт нөхөр биш. Эхнэрээ дууд. За. За чи олъё шүү. Олдохгүй яг уу. Хай ганцэг. Яасан бэ миний ханийн тэнгэрээ яасан? За энэ хүнтэй танил. За. За энэ хүн бол мөрдөх товчооны дарга. Чамайг илрүүлэх хүн тийм ээ? Яаж ч түрүүний нөгөө шийдмэгийн байдал. Илрүүлнэ. Ийм байгаа шүү ойлгосон. Энэ ажил нь орой 6 хагас тардаг байхгүй юу? Хэд гинэ? Оройн 6:30-д. Ажил нь 6 хагас тардаг юм байна шүү дээ. 6 хагас тардаг юм байна шүү дээ. Чи хаагур юу хийж явдаг байсан юм? 6 хагас тардаг юм байна тий. Энэ ч одоо бас мэдрэл муутан ороод ирэв. Үгүй ингэж нарийн мөрдөн байцаалж явж л да ямар сонин хүүхэн би хөгийн хүүхэн би энэ ямар тий. Танайхын ч одоо ямар сонин арга барилтай босоод байна. Харин нэг нь болохоор дуул нэг нь гэдэг байгаа юм чи. За. Та тэр гайгүй заяа. Тэгээ 6 хагас тардаг хүн чи эхний 15 хоног шөнийн нэг хагас тарсан. Сүүлийн 15 хоног болохоор үүрийн 6 хагас тарж байгаа байхгүй юу? Тэгэхээр ноотой хөөс тий. Аймаар ноотой байна. За чи одоо чи нааш. Түрүү нэг хагасгаа юу ярьж байгаа? Би чамайг ажлаас Яана дандаа таньдаг улсууд орж ирсэн. Баларч гинөө. Ёстой 6 50 харин чи нэг зай илрүүлээрээ. Илрүүлч. Чи ямар сонин хүүхэн бэ? Яасан? А чи 6 хагас тардаг байсан юм байна шүү дээ. Чи болохоор надад нэг хагас тардаг гээд чи өөрийн 6:30 хүртэл манайд байдаг байсан биз дээ. Орой 6:30-аас шөнийн 1:30 хүртэл хаагуур юу хийж явдаг байсан юм бэ? А чи яг 6 1:30-аас 6:30 хүртэл манайд хаа тэр хооронд чи ямар сонин хүүхэн бэ? Харин юу хийж явдаг байсан юм бол тэрнээс асууч. Өөрийн 6 хагас. 6 хагас. Өөрийн 6 хагас. Өөрийн 6 хагас. 6 хагас. За. 6 хагас. За. Цалингийн чинь нэмээ дарга. Баярлалаа дарга. Дарга би нэг квадрат дээр дарга хоёр өрөө байр өгчих юм шиг. Юу яриад байгаа юм? Юм байр. Өгүй өгүй өгүй. Ява. Огцоо олцсон шүү. Олцоо. За ашгүй дээ. Эгүүтгэм 6 хагас баригдана. Эгүүтгэм баригдахгүй. Эгүүтгэм баригдана баригдахгүй. Манай энэ ажилч өндөр цалинтай байртай. Хөөрхий. А ийм байна. Ер нь гогцоо байна. Яаж ажиллаад байгаа бэ та нар шүү. За нэг их хөргөндөө энийгээ илрүүлээрээ, чөмгөө ташуулаарэ. Ингээ та ямар аймаар хүн бэ? Яасан юм бэ? Би өчнөөн хэрэг мөрдөж тан шиг ийм аймаар хүн үзээгүй юм бэ. Үгүй та чи яаж байгаа юм бэ? Би 6:30-д ажил тараад орой 1:30 танд гэрчээ хүргэж өгдөг байсан. Гэтэл та чинь оройн 1:30-аас үүрийн 6:30 хүртэл манай даргатай айгүй та чи яаж санаанд чинь багтаж чадж байна өө эгээ ямар аймаар юм бэ та. Харин тийм ээ даргаас асууч гээ. Дарга би ажил мажил цалин мэл нэмүүлэхгүй би зүгээр ажил дээр байж. За варс хог байж. Нэг хагас чи байсан. Таж дараа. 6:30 байж л та ярил. Юу заваар чи. Үгүй 1:30-тайгаа сайхан ярилцаа дүндээ дүү юм чи хоёулаа сайхан ярилцаа Дугуйч. Заваа. 6:30 үүрийн 6:30. Хайда дугуй гарч. Даргынхаа найз охиныг авч даргынхаа хуураад аа. Та бас намайг хуураа. Заваараа дугуйраа чи зүгээр. Бодоод байсан чи би чамаас авч явдаг байсан юм байна шүү дээ. Заваа хог. За тайвшир 6:30 хоёулаа ярилцъя. Одоо хоёулаа алуулсан юу. За яах вэ? Оройн 6:30-аас авч явснараа шөнийн 1:30-аа чи өөрөө За ойлгосон. За юу. Шөнийн 1:30-аас авч явснараа үүрийн 6:30-аа би За тэгээ энэ хэрэг бол ерөөс олдохгүй маргаад хоёулаа зохицуулаад мөнгөний нөгөө явъя. Энэ одоо ямар сонин даатга гарууд гараад ирэв? Оройн 6 хагасаас шөнийн 1 хагас хүртэл чи. Шөнийн 1 хагасаас үүрийн 6 хагас хүртэл чи. Үүрийн 6 хагасаас өглөө 8 хагас хүртэл би. Над арай бага цаг оногдож байгаа биш үү? Арай бага цаг оногдож байгаа биш үү?